Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Сөв хөгжил жар хөтөлбөр тамрагдаж байгаа нэгэн зүгт багийн ахлагч 26 дугаар цэцэрлэгийн багш Цэнгэлмаа байна. Та бүхэндээ өнөөдөр шүлэг цээжлэх арга зүй зөвлөмжийг хүргэж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За танаас хэдэн асуулт асуух болох уу? За та бүхэндээ бүтэнхийн шүлэг цээжлэх гэдэг нь зэгчүүдээ та бүхэндээ хүүхд шүлэг цээжлүүлэх аргуудаас танилцуулж байна. Шүлгийг чангаар уншуулах, хүүхдэд ойлгохтой хүнд хэсгийг нь тайлбарлаж өгөх, дугтаа орчин бүрдүүлэх, цээжлэх үед засварлаг авч бас бэлтгэх юм байна. Шүлэг цээжлэх нь үгийн баялагийг нэмэгдүүлэх, сонсох ой тогтолтыг сайжруулах, хэл ярианы хөгжлийг дэмжих, өсөөлөн бодох чадварыг хөгжүүлэх гооц мэдрэмжийг сайжруулт юм байна. Сэтгэл судлалын онолоор цээжлэх хоёр үндсэн зам байдаг гэж үздэг. Үүнд санамсаргүй тогтоох, өөрөөр хэлбэл хүч хадгалахгүйгээр аяндаа тогтоох, хоёр дугаарх нь хичээж тогтоох, хумсартай, чармайлттай, үр дүндтэй тогтоохыг хэлдэг юм байна. Тэгвэл шүлэг ямар аргаар цээжлүүлэх хэрэгтэй вэ? Хүүхдүүдэд шүлгийг зөв ойлгуул цээжлүүлэхэд хэрэглэх арга барилыг сонгоо авах нь чухал ажил бүгдэлтэй. Цэцэрлэгийн хүмүүжил сургалтын хөтөлбөрт хүүхдүүдэд уншиж өгөх цээжлүүлэх шүлгийг тодорхой тусалсан байдаг. Зарим зорилгоо жишээ нь хошин шог, үгс, дууны үгс, холбоо үгс зэрэг нь хүүхдийн тоглох болон зугаалгыг нэмэгдүүлдэг юм байна. Тэгвэл шүлгийг ямар аргаар бас цээжлүүлдэг вэ гэхээр хүүхэд бүрийн ойр харилцан адилгүй байдаг. Бөгөөд аль нь шүлгийг хурдан, аль нь удаан, аль нь хийсвэр цээжлдэг болохыг нь эцэгтэн тус бүр ялган мэдээ судлаж хүнд илүү туслалцаа хэрэгтэй байна. Түүн дахин уншиж өгдөг юм байна. Шүлэг цээжлэх үйл ажиллагаа нь хуучин шүлгээ давтах, зохиолыг дахин уншиж өгөх, аваан дуудлагыг сайжруулах зорилгоор дасгал тоглоом зэргийг хийж болдог юм байна.